дөрвөн шатлал даргаыг хэрэглэх жишээг үзүүлж байна. Дадлаг сургалтаар цахилгаанчны мэргэжлээр суралцаж буй хоёр дадлагчч стандарт цахилгаан төхөөрөмж сойрлуулах, ажилуулах дадлаг хийнэ. Энэ зорилгоор дадлагжуулагч суралцагчдыг үйлдвэрт дадлаг хийлгүүлэхээр авчирна. Автомашины үйлдвэрийн шинээр баригдсан үйлдвэрийн барилга дээр цахилгааны угсралт хийгдэнэ. Дадлагжч хоёр суралцагч 16 ампер си залгуурыг сойрлуулж холбоно. Дадлагжуулагч өөрийн заварчилгааг бичгээр сайтар төлөвлөж бэлдсэн байх ба ялангуяа биеэр үлгэрлэн үзүүлэх үе шатыг өөрөө нэг удаа туршсан байна. Дадлагжуулагчийн заварчилгаа дараах байдалтай байна. Дадлагжуулагч дадлагыг дөрвөн үе шаттайгаар системтэйгээр хийхийг анхаарна. 1. Сургалтын бэлтгэл ажил. 2. Дадлагжуулагч хийж үзүүлэх, тайлбарлах. 3. Дадлагжигч дуур аж хийх, тайлбарлах. 4. Дадлагчч бие даан давтан хийх. За сайн байцгаана уу? Сайн сайн байна. Сайн байна уу? За би та хоёрын дадлагжуулагч багш Баттөр гэж хүн байна. За өөрийгөө танилцуулаарай. Хин бэлээ? Намайг Төвшинтэр гэдэг ээ. Дотор ангиц 3А ингээд. Уул урхай эрчим хүчний политехник коллеж. Аа за. За намайг Мегбаржав гэдэг ээ. Уул урхай эрчим хүч политехник коллежийн мехатроникч 3А ангид сурдаг. За танилцуу таатай. За бүгдөө өнөөдөр үйлдвэрийн байран дээр 16AC залгуурыг угсрах дадлаг хийх юм аа өнөөдрийн хичээлээр. За эдгээр багш нь болохоор өнөөдөр бидний угсрах 16AC загварын залгуурыг угсрахад зориулагдсан юм багшнууд байгаамаа. За ингээд одоо ажил эхлэхийн өмнө хамгийн түрүүнд анхаарах ёстой юм юу вэ? Хөдөлмөр хамгаалал хувц. За маш сайн байна. За ингээд гурвуулаа ямар ч байсан каска хувц хэрэглээ зөвөр өмссөн байна. Одоо энэ дээр нэмээд за мэдээж аюулгүй ажиллагааны нүдний шил. За тэгээд мөн бэйли байх ёстой. Ажлын хувцс хэрэглээс гадна бүгдээрээ энд байгаа багж хэрэгсэлтэйгээ яаж болгоомжтой зөв харилцах талаар нэг бүрчлэн багш нь танилцуулъя. За. Автеркийн хувьд бол одоо тухайн хийх гэж байгаа ажлаасаа хамаарат өмнөх одоо хушууг нь жижиг томоог нь өөрсдөө тааруулаад ингээд тохируулчихна. За, уг автеркийг ашиглахдаа энэ шар зураас багаз. За, энэ зураас болохоор хамгаалтын шугам энийгээ давхгүйгээр зөвхөн артлын хэсгээсээ автерка барьж ашиглана. Энэ болохоор метр байгаа. За метрээ болоод ашиглахад энэ буцаж ингэж харуулж гар юугаа зүсэх магадaltaй учраас энэ дээрээ зориултын түгжээ байгаа. Энэ түгжээг нь ингэж түгжснийхаа дараа энэ метрийг ашиглах нэ. За. Дараагийн багч маань болохоор утасны бүрээс тасдагч. За уг тасдагч маань өөрөө юм гадналтай юм хамгаалттай байгааз. Яагаад хамгаалттай байгаа гэхээр энэ гар хөлөө эсэх те эрсдлээс хамгаалсан юм хамгаалт байгаа. За дараа нь яг тухайн кабель дээр ажиллахтаа бүдээр энийг бүр нарийн яаж ашиглахыг нь зааварчлаа өгье. За энэ бах болохоор ямар үүрэгтэй вэ? Тасдагч. За зөв тасдагч бах. За уг бахийг бол бас маш сайн болгоомжтой харьцах хэрэгтэй. Энэ хамгаалтын шар шугамаас урагш нь бас гараа хүргэж болохгүй. За тэгээд утас кабелаа тасдагч ашиглах нэ. За энэ юу вэ? Охноос асууя. Үзүүлэгч, кабель үзүүлэгч. За зөв кабель үзүүлэгч. За энэ кабель үзүүлэгч юугаараа давуу гэхээр энэ дээрээ юу байна? Миллиметр. Хэмжээстэй байгааз. Тэгээ уг миллиметрээр тааруулаад яг ямархуу холболт хийх чинь тэрэндээ тааруулаад уг кабель тасдагчаар ашиглах нэ. Одоо энэ хэмжээ авагч руугаа урдаас нь хийгээд тухайн кабелаар тулт нь хийгээд хэмжээнийхээ дагуу ингээд гүцэд базаж утсаа үзүүлэх нэ. Тэгээд энтэйг ажиллахдаа мөн бас болгоомжтой харьцах хэрэгтэй. Яг тэгэхээр эн чинь маш эртэй утгатай учраас. За энэ багжаар юу хийх лээ бид нэр? Хүчтэй хэмжээ. За зөв. За хүчтэй хэмжээтэй багжаа асаахтаа энэ хүчтэй гэсэн цэсэн дээр нь тавиад за тэгээд туйлуудаа ингээд холбож өгнө ээ багжин дээрээ. За хэдэл энийг ингээд бэлдээ тавьчихэ. За багш нь ингээд багш хэрэгсэлтэйгээ яаж харьцах зааварчилгаа за хувц хэрэглийнхэн зааварчилгаа ингээд та хоёрт өгчлөө. За энэ саний тайлбарлсан зүйлсээс ойлгохгүй зүйл байгаа юу та хоёрт? Байхгүй. Байхгүй. За, сайн байна. Одоо ингээд
аюулгүй ажиллагааны заавчлагын дээр бүгдээрээ гаруй хэсгээ зурнаа. Үүгээр нэгдүгээр үе шат дуусна. Энэ үе шат нь гол нь суралцагчийг идэвхжүүлж сургалтын чадамжийн нэгжийн зорилгыг таниулахад оршин. За одоо өнөөдөр бүгдээрээ 380 вольтын залгуур өксөрч байгаа болохоор кабела маш зөв сонгох ёстой. Төрүүн та хоёр хэлсэнчлэн те 5 судалтай тус бүр нь 2.5 мм-ийн голчтой кабела ингээд сонгогдсон байна. За уг кабелийн эхлээд гадна талын бүрээсийг нь таслах ёстой. Тэхээсээ өмнө бид нар энэ залгуурн дээр хэмжээг авах ёстой. Стандартын дагуу ерөөхдөө уг залгуурн дээр 15 см-ийн хэмжээ авах ёстой. За метр ингээд нэг 20 см-ийн төгччээ. За чи над туслах уу? Яг бүрээс таслах хэсэг дээрээ 15 см-аараа эхлээ тэмдэглэгээ хийчихнэ. За яагаад ингэж хэмжээ авч тасалж байгаа вэ гэхээр тухайн одоо залгуур болгон чинь өөр өөр ингэсэн урт, өөр өөр ингэсэн хэмжээтэй байгаа шүү дээ, тэ? Тэр хэмжээнд нь тааруулаад бид нар ингэж цаанаас агцсан хэмжээгээр тасалж байгаа маа. Холболт хийх кабела ажилд бэлтгэхийн тулд бүрээсийг нь эхлээд хуулж авна. За бүрээсийг хуулж авахын тулд түрүүн таавар танилцуулсан энэ бүрээс суулгач багж байгаа. За эхлээд хамгаалтын аваад. За энэ өөрөө маш эртэй учраас таавар энтэй маш болгоомжтой харьцах хэрэгтэй. За ардаас нь түлхээд кабелийнхаа түрүүн 15 см-т тэмдэглэсэн дээрээ эргийг нь аваачлаа. За ингээд энийг бүтэн эргүүлнэ. Кабела бүтэн эргүүлээд өөрийнхөө эсрэг тийш нь ингэж шутрах шүү за. За. За ингээд ажлаа хийс дуусныхаа дараа багчаа таглаад буцааж тавих нэ. За ингээд бүрээсээ гадна талын ингээд авч. За энэ дэс газардуулах хуц нь аль нь вэ? Энэ. За зүг. За газардуулах хийх утас маань бусад энэ дөрвөн утаснаасаа 1 см-аар урт байх ёстой. За яагаад гэхээр богино холболт үүсээд одоо магадгүй те бусад утаснууд нь хайлаад тасарлаа гэхэд те хамгийн сүүлд нь газардуулгын утас нь хамгаалж үлдэх үүднээсээ бусдаасаа юм урт байдаг. За одоо бүгдээрээ газардуулхын утасаас бусад утсыг нь 1 см-аар богиносгож тайрах нэ. За энэ дээр хэмжээг авна. 1 см-ийн хэмжээг. За ингээд нэгэн дээр нь хэмжээ авцсан юм шин бус туцсан. Тэр тайр суцтайга адилхан хэмжээгээр ингээд тайрах нэ. За ингээд газар туулагч нь урт бус нь богинолчлоо. За дараагийн маань алхам болвол бэлдсэн кабела бид нар залгууртайгаа холбохын тулд үзүүрлэх ёстой байгаа тийм. За үзүүрлэхийн тулд зориултын кабель үзүүрлэгч багжийг ашиглана. За энэ багштайгаа маш болгоомжтой харьцах хэрэгтэй. За энэ дээр юу байна? 12 мм дээр таарсан. За энэ хэмжээ байгаа тийм. За уг кабелийг хамгийн оо тохиромжтой контакт сайн үүсэх зориулагдсан хэмжээ бол 12 мм байгаа. За ингээд кабела тус бүрээ үзүүрлэх нэ. Энэ улаан хэмжээ авахч руугаа шууд кабела ингээд тулгах нь. Тулгаад энийг нэг л бадалтаар үзүүрлэх ёстой. Тэгвэл олон дахин хаар утсны өөрөө гимтдэг учраас. За нэг ингээд татлаа. Энэ улаанд нь тулгаад нэг бодлоотар. Ингээд холболтой гэхэд ерөөхдөө бэлэн болсон байна. За дараагийнх нь алхам нь юу вэ гэхээр өксөрөхж байгаа залгуура задлаад бэлтгэх ёстой юм аа. L1, L2, L3. Энэ ямар учиртай вэ? Төсөндөр. 3 пац тий. За, L1, L2, L3. За, энэ N нь юу вэ? 0-ийн шугам. 0-ийн шугам тий. За, P нь юу вэ? Газардуулах. Аа, яг зөв. За, тэгэхээр яг энэ дээр энэ тэмдэглэгийн өчөө өөрөө байгаа юм. L1, L2, L3, N. За, тэгэд газардуулах гэх. Өксөрлтөө хийхээс өмнө залгуурынхаа гэрийг нь одоо тусгаарлах гэрийг нь эхэлж шийдэх хэрэгтэй байгаа.
бүдээрээ газардуулах утсаас эхэлнэ. Яг тэр аюулгүй байдлаа бодоод. Энэ L1 гэж байгааз харж байна уу? Тийм ээ. L1 дээрээ бороо хийхээр болдоо шүү. За. Дараа нь L2 дээрээ хараа хийлээ. За, L3 буюу 3 дугаар пад дээрээ цагаан дамжуулагч олдлоо. За, нэгээс хийхдээ цааш нь ингээд ийм дутуу биш те. Цааш нь бүр ингээд лав тултал нь хийгээд тэгээд болтороо боох нэ. Падын зөрүү үсгэж хүчтлийг гаргаж авах үднээс хамгийн сүүлд 0 холбоно. Гурван пазынхаа утсыг хооронд нь халалт үсэд хоорондоо наалдж хайлж тэ контакт үүсэхгүй улмаас хооронд нь бас юм нэг хуруу зай авах нь. За ингээд газардуулах утас маань өөрөө устаас аваа урт байгааз. Тийм ээ. За одоо бүх одоо кабла бүрэн боогдсон уугүй юу гэдгийг бүгдээрээ шалгацгаая. За татаж үзээ шалгах юм. Аа. Ерөөхдөө ингэ татаж үзээд кабель маань бүрэн боогдчихгүй юу? Дутуу боогдсон болвол сугарч хараад контакт үсэд аюул болно шүү дээ. Одоо хэдүүлээ? Усныхаа бэхлгийг хийнэ. Кабелийнхаа бэхлгийг хийчихнэ. За, уг бэхлгийг хийхдээ нэг зүйлийг маш сайн анхаарах хэрэгтэй. Энэ усныхаа гадна бүрээсэн дээр нь утас бэхлэгчээ хийх нэ, тэ? За энэ бэхлэгийг хийх нь яг ямар учиртай вэ гэхээр за энэ дамжуулагч нараа хэрвээ татагдсан тохиолдолд энэ бэхлэгээ байхгүй эдгээр чинь амархан салах магадлалтай учраас энэ бэхлэгийг хийж байгаа юм аа. За хамгийн сүүлийн алхам нь бол тусгаарлах материалаа бат бөх байдлыг нь хангах үүднээс залгуурынхаа ингээ гэрээ хийж байгаа. За энэ гэр маань болохоор өөр юм ховилттай байгаа. За энэ ховлийнхэн дагуу гэрээ ингээ хийнэ. За гэрээ ингээ суулгаж өгөөд за хоёр шүрүүпээр нь боох хэрэгтэй байна. За ингээд гуруула залгуура угсраа дуусчлаа. Одоо гурван шалгуур үзүүлэлтээр хийсэн ажлаа бүгдээрээ дүгнье. Нэгдүгээр шалгуур үзүүлэлт маань хороо хэдүүлээ кабелээ татаж үзнэ. Хэр сайн бэхлэгдэж яг орсон нүгүү юу те? Сугарсан нүгүү. За, сайн бэхлэгдсэн байна. Хоёрдугаарт бүгдээрээ холболтой зөв хийгдсэн үгүй юу гэдгээ тестрээр шалгаж үзэх байгаа. За, гуравдугаарт шууд цахилгаан хэрэгсэлт холбоод цахилгаанаа дамжуулж гэнэ үгүй юу гэдгийг шалгаж үзэх байгаа. Энэ хүү 2 дугаар үе шатад суралцагчид кабелийг мэрэгжлийн үүднээс угсаж холбохыг заалгаж тайлбарлууллаа. Мөн буруу холболтоос үүдэх эрсдэл аюулыг сайн ойлгож авсан байх ёстой. Дараагийн үе шатанд ажлыг хариуцлагата нэмба маш сайн чанартай хийх дадлагад суралцсан. Залгуураа угсарчлаа, шалгаад үзчихлээ. Одоо та хоёр өөрсдөө угсраад үзэх үү? Тэгээ угсаж үзээр. За. Хамгийн түрүүд кабела сонгохоос эхэлнэ. За, кабела яаж сонгох вэ лээ? Кабела 380 вольтын арзитик холбогч байгаа учраас 5 жилтэй 2.5 мм тийм утсыг сонгоно. За, зөв. За, ямар ч байсан тохирсон утсаа бол бүгдээрээ сонгоцсон байгаа тий. Тий. За, хамгийн түрүүнд ямар алхмаас эхэлээ? Өгөөж аваа. Хамгийн түрүүнд кабела хэмжих алхмаас эхлэх. Энергитэндээ тохируулж. За зөв. Тохирсон хэмжээгээр кабел дээр тэмдэглэгээ хийлээ. Одоо кабелийнхаа бүрөөсөө авна хутгаар бүрөөсөө навна хэмжээ дээр бүхтээ эргүүлээд тэгээд өөрийнхөө эсрэг тал руу шовтарч гаргана. За. Тэргүүлээд
эсрэг тал руугаа шуурчна. Ингээ бүгэсэлж байгаа тий. Тэгээ буцаагаа тагнад хийнэ. Аач багч буцаагаа тавина. Буцаагаа байранд нь тавина. Газар дуулгын утсыг 1 сент илүү аваад бусдын 1 сент богинохон болгож буц тайрна. За. Өсөж байгаа учраас айл болох доошоо шивлүүлээд тайлт өгөөд их болоо. За. За, төвшин төр болцсон уу тий? Болцсон. За. Одоо яах вэ? Одоо үзүүрлэнэ. За, үзүүрлэхийн тулд кабель үзүүрлэгчээ 12 мм дээр тааруулаад. Аа. Тэгээд ягаад 12 мм дээр тааруулж байгаа вэ? Нөө нэг доошо стандарт хэмжээ. За, тэгээд утсаа арс нь улаан юунд нь тутлааж яагаад сайн атгаж үзүүрлэнэ. За, дараагийнхын алхам нь юу лээ? Дараагийн алхам нь арзитгэндээ бэхлэнэ. За, холболтой үнцэн холболтой байна. Үнцэн холболтой. За. За, арцетгээ аваад гадна талынх нь тагийг тайлж авна. Ажлаа. Хоёр шурупын аваад за, тэгээд бэхлэгээг нь төр авчи. За, тэгээд. За, одоо цагаан тагийг нь эхэлж төрүүлж гээ. Кабелндаа. За. Кабела даллагч гэрийг нь кабелндаа төрүүлж ийх ёстой. Ирэхэд та хоёр зурга харж байгаа тий? Тий. Тий. Зурган дээрээ. За, L1, L2, L3 гэдгийг үлээ төвшин төрөө. Энэ 3 фаз. А зөв, 3 фаз тий? Тий. За, нэгмөр жоо N юу лээ? Зурган. 0. 0-ийн шугам. 0-ийн шугам. За, энэ PE гэдэг нь юу лээ? Газар дуулга. За, энийг холбохтой хамгийн түрүүнд газар дуулгаа холбох хэрэгтэй. За, яг газарч газар дуулгаа холбож байгаа лээ. Аюулгүй ажиллагааны үднэс. Төвшин төр ямар үйлдэл хийж байна одоогоор? Одоо газар дуулгаа холбох гэж байна. Холбоход болтоос олж байгаа юм тий. Тий. За, тэгээд газар дуулгынхаа утсыг сайн лав хийж өгөөд болтоо нэг сайн чангална. Аа. Сул чангалах юм бол халалт үүснэ. Тэгээд мас гарах аюултай. За, газар дуулгаа холбоцсон. Одоо дараа нь 3 фаза холбоно. Хамгийн түрүүнд L1-ийг холбоно. За, 3 фазынхаа өнгийг хэдүүлээ тохирч хоо. За, тэг. Хаана юунаас эхлэх вэ? За, бороос эхэлч. За, бор. Бор, хар, цагаан. За. За, одоо L1 дээрээ бороо холбоно. За, 3 фаза холбоцсон. Одоо цэнхэр өнгөтэй 0 холбоно. За, хамгийн сүүлд ягаад 0 болж байгаа вэ? Фазын зүрүү гаргаж байгаа мөн. Фазын зүрүүгээ гаргаж, төчлөө болоод одоо хэлхэн битүүрээ болно. Хамгийн сүүлд 0-ыг олцсон. Тэ. Цэнхэрүүдээ холбочлоо. За, дараа нь одоо буцааж сайн татаж үзнэ. Хэр бат бөх холбосон байна. Муу холбосон байвал хоорондоо хална. Аа. За, тэгээд үсэд хоорондоо контактлах аюултай зүг байна. Тэ. Аа, бэхлэгч нь болохоор уцыг татагдаж буцаа сугарах. Тэгээд нөгөө хөндөрөх хүнд ирэхээс хамгаална. Аа, яг зөв. Аа, уг бэхлэгэн уцны одоо бүрээсэн дээр байх хэрэгтэй юм уу? Эсвэл энэ уцны совгууд дээр байх хэрэгтэй юм уу? Бүрээсэн дээр байх хэрэгтэй. За, ирэхэд бол залгуур усрод энэ кабель тий бидний холбогд хийсэн хэсгээ гадна очоос тусгаарлаад ингээ хамгаалах. Ховлонд харуулж хийх ёстой. За, зөв. Хамгийн сүүлд 2 болтой. Агаад. Амжилттайгаар залбуураа босрлаа шүү дээ. За, ямар ч юм баяр хүргэе. За, дүү шалгаж үзв. За, тэгье. За, нэгдүгээр шалгуур үзүүлэлт нь мэдээж утасныхаа одоо бат бөх бэхлэгдсэн хэсгийг нэгдүгээр шалгана те. За, татаад үзээрэй. За. За, за, үнэхээр сайн бэхлэгдсэн байна. За, хоёрдугаар шалгуур үзүүлэлт нь тестрээр
холболт одоо зөв хийгдсэн үгүй гэдгийг шалгана. За. За, ингээд эсэргүүцэл шалгах дээр нь тавиад. За, дуут төхөө гэдэг дээр нь тавилаа. За, ингээд газар дуулгасаа эхэллээ. За, тий, газар дуулгачихсаа эхэллээ. За, төхөө дугуурж байна. За. Пас 1. Пас 2. Пас 3. За, 0-оо шалгач. За, зөв олбогдсон байна. Одоо дараагийн 3 дугаар алхам нь 3 дугаар шалгуур үзүүлэлт маань болохоор хөдөлгүүртэй залгаж үсэн тий. За, хөдөлгүүртэй залгаж үзье. За, залгуурны энд хувил байгааз. Тийм ээ. За. Тэгэд арзат хөрөга яг энэ хувилийн дагуунд болтолтой байна. За, ингээд хөшлөлт холбогдчихлоо. Бүгдээр одоо мотороо хасааж үзье. За, угсарсан залгуураа бүгдээр хөшлөлт холбогдсон. Одоо хөдөлгүүрээ ажиллуулж үзье. За, харж байгаа. Бүгдээр амжилттай угсарсан байна. Зүг болсон байна. За. Энэ 3 дугаар үе шатанд дадлагчч итвэхтэй байж, дадлагжуулагч хийж буй ажлыг ажиглалаа. Алдаа гарсан тохиолдолд дадлагжуулагч хөндлөнгөөс оролцсон. Дадлагчч алдаа гаргаж болох ба энэ тохиолдолд дараа нь цэгнэж ярилцсан. Суралцагч бүх ажлыг зөв хийж чадаж байгаа нь дадлагжуулагчид харагдаж байгаа бол хөдөлмөр хамгаалын байдлыг ажиглана. Энэ ажлыг даалгаснаар тэднийг бие даан давтаж сурсанаа батдгана. Багшигаа нэг удаа угсарсныг хараад дагаад хийхэд та үнэхээр амжилттай залгуураа угсарлаа шүү дээ. За, баяр хүргэе. Баярлалаа. Тэгээд одоо та юу нэг өөртөө бий дагаад миний оролцоогүйгээр энэ залгуурыг угсарч чадхаар юм шиг байна. Чадах юм байна. Чаднаа. Угсараад үзээч. Дайчгүй юу тий. За, одоо ажилла багшийн заасны дагуу эстраллаар нь хийх хэрэгтэй. Каблээ сонгосон юм чи одоо хэмжихгүй байлаа. Тэгээ. За, хэмжээг авчаад бүрээсээ нь юу аа, бүрээсээр авахчаар өөрөө эсрэг тал руу түлхэж авна. Нэг бүтэ ирүүлэн тий. Тэгнь. Доош нь түлхэт. Аа, за. За. За, авцсан бол хоёлоо нэг газар дуулгаас бусдын 1 сент богинохан болгоод тайрна. Метраар хэмжээ ав зурж хагаад нэг нэгийн зурж тайрж байгаа л бусдын яг тайрсантайгаа ч цуулгаал. За, одоо зүрлээ. Зүрлэгч 12 мм дээр тааруулна шүү дээ. За, дараагийн алхам маань болохоор арзитхныхаа болтыг суллаад тусгаарлагч гэрээ эхлээд имлуу гоо хийн тээ. Дараагийнх нь арзитхэн дээр уцнуудаа топоон. Эсхэн байжиж холголтой зүг их хэвчээ. Энэ дээр Атирканыг яг болтондо тохирсон том биш, бас жижигхэн биш атиркаар эргүүл чангалж суллахгүй бол болтныгоо толгойг ална. Утснуудаа лав хийхгүй бол бас контакт үсэд шатах магадлалтай. Чи 3-ыг болсон. Гүйвэл 2 дээр явна. За, би 3 пазын боочлоо. Тэгээ утснуудаа хоорондоо бага зэгийн зай авахгүй бол хоорондоо хална. Хоорондоо контакт үүс халж шатах аюултай. За, утаснуудаа холбоод утас одоо бэхлэгээг олбож өгнө. Кабель маань татагдах учраас барьж өхийн тулд бэхлэгийг олбож байгаа. Энэ одоо гадналын тагийг яг ховл руу нээхгүй бол нөгөө болт намсгаач те. За, би ер нь болчлоо. Нөгөө үнэлгээний хөвснөктэй бүгэлэх үү? Бат бүх холбогдсон хэсэг нь тиймгээд
Дөрөвдүгээр үе шатад дадлагчч бие даан ажиллана. Сурсан зүйлээ шин зүйлд ашиглах боломжтойгоор дадлаг хийх нь дадлагчдад сонирхолтой байдаг. Иймэрхүү даалгавар өгөх нь үр бүтээлтэй суралцахыг дэмжиж, цагийг дими өнгөрөөж, уйдахгүй байх боломжийг олгодог. Энэ үе шатны төгсгөлд дадлагжуулагч ажлын чанарыг хянана. Ажлын үр дүнгийн чанарыг эхлээд заавал суралцагчаар өөрөөр нь үнэлүүлж, дараа нь багш үнэлж дүгнэнэ. Төгсгөлийн ярилцлагаар ажлын явц болон дамжуулагчийн зааварчилгааны үр дүн эргэн нэг удаа ярилцсан. Заа сайн хүмүүдээ. Өгсөрчсөн үү? Өгсөрчсөн. За, хүлээ одоо багш нь шалгаад үзье. За. Сайн хүмүүд аа. За, мигурч энэ кабелийн бэхлэгэн юу нь дутуу хийгдсэн үгүй юу? За, юу аа? Энийг хийлүүлээ нэг задлаад үзье. За, өөрөөсөө бий тагаад өгсөрсөн чи ямар хөө вэ? Ер нь хэцүү юм бэ? Амархан юм юу бэ? Амархан гэвэл одоо үзүүрлэх кабелээ бүрээсээ авах нь л их амархан. Хэцүү юм нь юу вэ чиний хувьд? Хэцүү юм нөө. Хэцүү юм нөгөө нэг яг кабелээ яг арзитхэн да боохон бол боор боохон л жаах. Аа, тэр нь жоох асуудалтай байв тий. Одоо үчсэн нөө боохон хэцүү. Оо тийм. За. Хэдүүл энийг шалгаад үзэтгэе. Сиа. Чи юун дээр алдсан юм шиг байна? Бэхлэгээгээ буруу газар бэхэлсэн. Буруу газар бэхэлсэн байх тий. За тэрнээс болоо чи бол тодорхой хэмжээд өөрийнхөө хувьд бооцсон гэсэн тий. А хэдий боосон хэдий боловч яг үндсэн кабельныхаа бүрээсэн дээр боох хэрэгтэй байсан юм. Зүг. Тий одоо ингэнгээд энээсээ болоод юм хөдөлгөөнтэй энэ сул халхиотой байгаас. Тий. Энээсээ болоод гарах эрсдлийн үүлээ. Татагдан утсан суугарна. Тэгээ хоорондоо тий контакт үүсэн тий. Аюул их аюултай байдал төрхнээ. За тэгэхээр энийг хэлвэл одоо шууд засаад бооч. Энийг одоо ингээд сайн чангалчээ. Одоо ингээд тахад бол тийм үү? Ямар ч асуудал байгаач. Сайн ингээд бооно. Сайн ингээд боо дуусчлаа. За тэгвэл татаад үзлээ хоёр. Одоо ямар ч хөдөлгөөнгүй болсон. За. А та хоёрын үнэлгээний хуудсыг яагаад дүгнэлтэй яа. Битээр хийсэн ажлуудаа дэс дарааллаар нь хийсэн бол зөвлөд тэгээ явсан гэж. За мөнх төрөө үед бол за хоёулаа ч сая юун дээр баг зэрэг бэхлэгэн дээр баг зэрэг алдаа гаргацсан тий. За. Одоо дараа нь хийхдээ юун дээр анхаарах нь хамгийн сайн шиг одоо. Аа. Бэхлэгээ гадна л бүрээсэн дээр нь чанга сайн боож. За ингээд багш нь үнэлгээг нь үнэлгээний хуудсан дээр нөхчлөө. Үйлдвэрийн дадлагын сургалтын дэвтэр. Дадлагчч дадлагын дэвтэр дээр хичээлээ тэмдэглэн авч дадлагжуулагчаар хянуулан гарын үсэг зурулна. За ингээд ямар ч хэсэн өнөөдрийн дадлаг сургалтын үед маш амжилттайгаар ингээд бүгдээрээ өнөөдөр бол 16AC загварын 380 вольтын арзитхийг угсраас сурчлаа. Ингээд цаашдаа ажил дээр гараад ч юм уу те амьдрал дээр ингээд хэрэглээд явахад асуудал болсон биз дээ те. Асуудал болсон. За 17 оны 3 дахь өдөр дадлагаараа бүгдээрээ хөдөлгүүрийн хоёр талын эргэлт гэдэг сэдвийг орох болно. Тэг өнөөдрийн хичээл онц сайн байсан хоёр сурагчдаа маш их баярлалаа. Тэгээд 17 оногт уулзцай бүгдээрээ. За баярлалаа. Баяртай багшаа. За баярлалаа.